За сайн бацгаана уу. Өнөөдрийн лайв хичээлээр би та нартай талархлын замаар бид аз жаргалтай хэрхэн хүрч болох талаар хэдхэн зүйл хэлээд өгье гэж бодлоо. За тэгэхээр намайг танихгүй хүмүүст би өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгэ. Би Герман улсын Берлин хотод Life and Love Coach чиглэлээр ажиллаж амьдарч суралцдаг тийм нэгэн хүн баамаа. Өнөөдөр сэтгэлжийн эрүүл мэндийн өдөр тийм ээ. Тэгэхээр энэ өдрийг тохиолдуулад бүх хүний сэтгэл зүй эрүүл инг байгаасай. Энэ бүхэндээ хүрэхэд гарын доор ямар материалыг ашиглаад хэрхэн өөрийгөө илэршүүлж, хэрхэн өөрөө өөртөө ажиллаж болох, хэрхэн өөрсдөө өнгийсэн алхам хийж болох талаар би танартай маш богинохон юм нэг хичээл хийчих гэж бодлоо. За тэгэхээр хичээлийн маань нэр талархлын замаар аз жаргалт хүрэх. Хамгийн анх би нэгэн лекц орж байхад тийм ээ нэг багшийн лекцэнд очиж суусан л да. Тэн дээр сууж байхад тэр багш юу гэж хэлсэн бэ гэхээр аз жаргалтай хүн бүр талархаад байдаггүй маа. Талархалтай хүн л тийм ээ аз жаргалыг олж мэдэрдэг юмаа гэж хэлж байсан. Тэгээ би үнэндээ гайхажсэн байхгүй яхара аз жаргалтай хүн талархаж мэддэг юм. Харин ч улам талархмаар юм аа гэдэг байдлаар. А тэгээ энийг би бол яг өөрийнхөө амьдрал дээр өөртөө би болгосон тийм ээ нотлсон гэж хэлж байна. За тэгэхээр зэрэг талархалтай амьдрал гэдэг маань тийм ээ талархалтай амьдрал гэдэг маань өнөөдөр тохиолж байгаа бүх юмдаа талархаж зогсохгүй талархалтай тийм хандлага гэдэг юм хүн өөртөө би болгох систем байлээ. Хүн өөртөө талархалтай хандлага гэдэг юмыг би болгоод ирсэн цагт хүн ад жаргалынхаа замд гараад явчихдээ юм байлээ. За тэгэхээр талархалтай хандлагыг өөртөө би болгох тийм ээ гурван алхмыг Роберт Бэйц гэд хүний би хичээл сууж байхдаа олж мэдсэн. Тэрд бол нэгдүгээрт хамгийн түрүүнд тэр хүний талархдаг юм нь юу гэхээр яг өөртөө байгаа бүхэндээ талархаж байгаа юм л та. Өөртөө байгаа бүхэндээ. Тэгэхээр яхаа ингэснээрээ чи өөртөө байгаа анзаараагүй байгаа бүх зүйлээ олж харах боломжтой болдог. Хин нэгэн хэрвээ тийм ээ ямарваа нэгэн зовлон гачигдлалд орчихсан айл эсвэл өвдөж завсан үедээ хүн яг бидний бүх фокус буюу бүх анхаарал өөрт байхгүй тэр өвдөж зовхгүй байгаа эрүүл бие айл эсвэл тийм ээ өөрт байхгүй бүхэнд анхаарал хандуулаад би яагаад ингэж зовж байна гэдэг байдалд маш их ордог. Тэгэхээр яхаа хүн ихэлж өөртөө байгаадаа талархаад эхлвэл хүн өөрийгөө илэршүүлж эхэлж байгаа юм шинж. Тэр нь яхаа ихээр надад энэ бүхэн байна штэ. Ийм гоё юм байх чинь би улам илүү амьдрахыг хүсэж чинь. Улам илүү энэ зовлон давхыг хүсэж чинь гэдэг тэр хүчийг яг энэ өөрт байгаа зүйлстэй талархсанараа хүн олж харах боломжтой байдаг юм аа. За хоёр дахь талархлын зам маань Роберт Бэйц багш юм хэлснээр юу вэ гэхээр ирээдүйд болох зүйл талархах. Тэгэхээр маш сонирхолтой санагдчих байгаа биз? Ирээдүйд болох зүйл талархах. Ирээдүйд болох зүйлд чи өнөөдөртөө талархаж сурснаар тэр хүртэл ямар их үн сэнийр чи энэ амьдралыг бүтээж байгаагаа алхам тутамдаа мэдэрч чаддаг. Ингиж мэдэрч чадсан амьдрал, ингиж мэдэрч чадсан амжилт маш амттай байдаг. Ингиж мэдэрч чадсан амжилтыг тийм ээ, ингиж мэдэрч чадсан амьдралыг бүтээсэн хүн тэргээ хайрлахаас өөр аргагүй болдог. Тэгэхээр би бүсгүйчүүдтэй гэж зөвлөхөд тийм ээ, яг үннийг хэлгээд хэрвээ чи өнөөдөр аз жаргалтай амьдралыг мөрөөдөд, хэрвээ чамд өнөөдөр тийм ээ, түшээд суух хань байхгүй, хань ажилтай болохыг мөрөөдөж байгаа л маш гоё аз жаргалтай амьдарч байгаа. Тэр амьдралыг нүдэндээ төсөөлж хараад, тэр аз жаргалтай амьдралыг бүтээсэн мэтэр өөр өөртөө талархах. Энэ бүхэнд хүрсэн замандаа чи өөр өөртөө талархах. Тэр болоогүй байгаа юм тийм ээ. За ингэснээр яг ихэр нэгдүгээр чи энэ амьдралын үнд сэнийг тэр хүртэл олж мэдээд тэр хүртэл олж мэдсэн болохоор илүү их хайрлна. Үнд сэнтэй амьдрал бүтээсэндээ хайрлна гэж хэлсэн тийм ээ. Хоёр дахь юм нь юу вэ гэхээр одоо тийм бодлын хүч гэдэг байдаг. Өөрөөр хэлбэл тат хүчний хууль гэж байдаг дэлхийн тийм ээ. Дэлхийн ертөнцийн тат хүчний хуулийн дагуу чи өөртөө юу хүснэ, чи өөртөө юу мөрөөднө, чи өөртөө ямар зориг тавина, яг тэр бүхэндээ чи тэрийг өөртөө татаж байдаг. Тэгэхээр яг үүний адилаар чи хэрвээ тийм ээ ирээдүйд болох сайхан зүйлстэй талархах юм бол чи өөртөө ирээдүйн сайхан амьдралыг зөгнөөд байгаа маа гэсэн үг юм ба. Тэгэхээр маш олон хүмүүс хэлдэг л дээ ер нь тийм ээ бидний зориг гэдэг чинь сайхан амьдрал байдаг. Тэгтэл явж явж сайхан амьдралтаа хүрэх зоригтой хүрэх зам маань бидний хамаг аз жаргал үед юм байлээ шүү дээ гэж хэлдэг. Тэгэхээр та нар одоо ямарваа нэгэн тамирчнаас асуу тийм ээ. За үнэхээр энэ их амжилтыг бүтээхийн тулд чи юу хийсэн бэ гэвэл тэр хүн бүр ойлаа тэр амжилтынхаа амжилтандаа хүрэхийн тулд хийж байсан одоо бүтээж байсан зүйлийн хаан талаар та нарт хэлэх байна. А яг амжилтанд хүрчээ зоригтой хүрчээ чи юу мэдэрсэн бэ гэвэл маш олон хүн ингээд л болчлоо шүү дээ гэсэн тийм хоосныг олж харсан гэдэг маш олон хүн байдаг.
Тэгэхээр яасан тэр амжилтанд хүрэх зам чинь тэр чигээрээ чиний амжилт байсан байгаа байхгүй. Тэгэхээр энийг олж харахын тулд бид нар ирээдүйд болох зүйлстэй талархдаг. За одоо 3 дахь манд жоохон тийм ээ одоо энгийн хүний нүдээр харахад нэлийн хэцүү. А тэгтээ хийгээ сурчвал болохгүй гэх зүйл аахгүй. 3 дахь зүйл мэн яах вэ гэхээр яг өнөөдөр чамайг зовлон дунгаж бай. Яг өнөөдөр чамд бэрхшээл болж бай. Бүх асуудлаас талархах зүйлийг олж харах. Тэгэхээр жоохон хэцүү санагдаж байгаа биз? Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг өнөөдөр чи тийм ээ өөрийн өвдөлт зовлонгоос ирээдүйн гэрлэг олж харах. Өөрийн энийг би яаж хийх вэ? Яавал энэ бүхний ард юу нуугдж байгаа? Энэ том бэрхшээлийн ард ямар бэлэг нуугдчих байгаа бол гэдгийг олж харж түүндээ талархах нь чиний өнөөдрийн одоо тийм ээ бүтэмжт би буюу одоо дээд би гэдэг би ямиг би болох гэдэг маш чухал гэж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо би тийм ээ 3 янзын талархал хэллээ. Сүүлийн 2 талархал нь болох төр зэрэг өөрийн дээд би дээр нэмээд хохирчийн дүрээс гарсан бүтэмжт би гэдэг ямиг би болох гэдэг хамгийн чухал талархлын арга юм ба. Энэ бол бүр талархлын процесс буюу чиний сэтгэлийг илааршуулах тийм арга. Тийм ээ? Тэгтэр зэрэг хүн өөрт өвдөлт шаналтыг энэ надад өвдөлт шаналт болж гин гэж нэгдүгээрд олж харахгүй бол хоёрдугаарт энэ өвдөлт шаналлын ард надад хорвоодлогийн ямарваа нэг юм сурах гад байна. Ямарваа нэгэн болж бүтэхгүй юмыг минь орхигдуулахыг хүсээд байна гэдэг тэр бүхнийг олж харааг бол хүн өөрчлөлт гэдэг юмд ортоггүй. Өөрчлөлт гэдэг юмд ерөөсөө ортоггүй. Тэгэхээр өөрчлөлт гэдэг юмд орч чадаагүй хүнд хорвоодлогийн ахаа дараагийн зовлон өгдөг. Хүүчи ийм зовлон өгөхөд чи ингээ тий олж харсан. За тэгвэл одоо эндээс болоод харчихлаа та гэдэг өгдөг. Ахаад л өнөхнөөс олж харахгүй авил хүн 2-т 3-т хаа хүртэл ингээл алдаал над би ягаад юм хорвоо чин миний зовлон ханах болоогүй юу гэдэг хүмүүс явж идэг тийм ээ. Яг л энэ амьдрал үүсдэг. А тэгтэл хэрвээ хорвоо дэлхийн чамд өгч байгаа үүрэг даалгавраас чамд өгч байгаа өвчин зовлонгоос чи тийм ээ тийм гэрэл гэгээ гэдэг юмыг нь олж хараад аа би энийг сурах хэрэгтэй байна. Энийг би давчих юм бол ирээдүйн миний амьдралд илүүтэй гоё болох юм байна гэдэг тэр бэлгийг олж хараад чи тэнд бэлтгэгдээд ирэх юм бол хорвоодлогийн яг энэ төрлийн дод зовлон ч юм дахиж тохиолддог юм аа. Чи гэрийн даалгавраа хийсэн гэсэн үг. Тэгэхээр энэ дээр би танарт нэг одоо юм ярьж үгэй л да. Тэрний юу вэ гэхээр саяны бүтэн сайн хагасанд манай дүү манай гэрт одоо нөгөө Берлинд ирж амарсан баггүй. Тэгэд нэг 3 хоног надтай хамт цаг хугацаа өнгөрүүлэх хоорондоо бит хоёр ингээд чин сэтгэлийн яриа гэдгийг өрнүүллээ л дээ. Тэгэхээр манай дүү болох дээрс одоо нэг 27 молоо хүрч байгаа тийм ээ. Би бол бүр одоо яг өөрөөр хэлбэл насанд хүрсэн хойно манай дүү гарсан. Аа тэгэд яг тэр хүүхдийг хүмүүжүүлэх процессын үед нь би бол яг эгчийн хад иргэд бид бүгдээрээ Германд байсан гэдээ дагалтад явж исэн л дээ. Тэгэхээр манай тэр дүү болох тэр зэрэг орчин цагийн хүмүүжил авсан бидний дунд байгаа хамгийн анхны хүүхэд байгаа байхгүй. Тэгээд тэр дүүтэйгээ ингээд сэтгэлийн юм яриад ингээд тэгэд байжсэн чинь манай дүү надад би чамд хүүхэд байхдаа аюух гомддог байсан шүү дээ гэж хэлсэн. Тэгэд би хүүе их чинь чамайг яаж гомдоос юм бэ гэдгсэн чи ингээд намайг тоогоо бодож чадахгүй болохоор намайг манай удамд чам шиг толгойгүй хүн байхгүй гэж цагнддаг байсан. Би тэгээд чамайг ингээд намайг цагнахаар би хөөх энэ цэцгийгч надад ерөөсө дургүй юм байна. Намайг үзэн ядд юм байна. Би энэ хүний дэргэд илүүц юм байна гэдэг тийм би одоо мэдрэмжийг авдаг байсан шүү дээ гэж манай дүү хэлж байгаа байхгүй. Би тэгээд дүүгээсээ уйлаад уучлахгүйсэн л та тийм ээ. Их чин тийм ээ. Тэр хуучин цагийн хөл дүү муухай хүүтэн тийм хүмүүжлэр дүүгээ хүмүүжүүлэх гэж оролдож байсан бол их чигээ уйчлаарэ. Тийм ээ хэрвээ би тэр үед чи тийм ээ жоохон томхон хүүхэд байгаад аль эсвэл өөртөө ихтэй хэлэх гэсэн үгээ хэлдэг том хүний урдаас үг хэлж чаддаг тийм өөртөө ихтэй хүүхэд байсан бол чи юу гэж хэлэх вэ гэж би дүүгээс асуусан л та. Тэгсэн манай дүү хэлэхдээ хүн бүхэн тооч юм бол халам бүр штт. Чи томдоо сайн байсан гэж тооч юм болсон чи хаанд байгаа гэж би чамд хэлэх байсан гэж байгаа байхгүй юу? Яг үнэн тийм ээ хүн бүхэн тооч юм бол халам бүгөө хүн бүхэн сайн ээж ав болох тийм үүрэгтэй. Хүн бүхэн сайн ээж ав болдгүй маа гэхэд хүн бүхэн сайн их жах болох тийм одоо үүрэгтэй л байгаа байхгүй бид. Тэгтэл бид нарт тэрийгэ биелүүлж чадаагүй. Хэрвээ би тухайн үед тийм ээ дүү дээрээ
дүү мэн надад тэгж хэлээд чи одоо ингээд намайг айгүй муухай өвчин зовлон дунах чинь чи намайг айгүй их зовоож чинь би чамтай хамт баймааргүй байна гэдгээ надад тухайн үед илэрхийлсэн бол тийм ээ би тэгэхээр өөрөө хүүхдтэйсэн за би хүүхдтэйсэн гэж хэлэхгүй би залуухан байсан болохоор дүүгийнхаа надаас тийм ээ сэтгэл нь холдоод л надаас зугатаад л надтай ойр байхаас зайлсхийгээд надаас яваад байгаа тэр бүхнийг би олж анзаараагүй байхгүй би тэр бүхнийг олж анзаарсан бол тэр бүхнийг би тухайн үедээ зовлон болгож бодсон бол миний дүү надаас яваад байна миний дүү надаас улам хаалттай болоод байна гэдэг тэр байдлыг би тухайн үедээ анзаарсан бол би тэр үед өөрийгөө өөрчлөө тийм ээ би хүүдэрийн алдаа гарахгүйсэн байхгүй Тэгэл би яасан энэ алдаг тухайн үед олж харахгүйгээр барахгүй энэ алдаг дараа дараагийн бүх хүн дээр гаргасан ба бүх хүн дээр гаргаад хамгийн хайртай хүү дээрээ гаргаад хүүгээ одоо тийм ээ хүүгээсээ маш их юм шаардаад маш их цагнаад ирэх үед миний хүү яасан бэхээр стоп би ийм хүмүүжлийг хүсэхгүй байна би ингэж чиний одоо тийм ээ намайг айлгаж загнадаг хүмүүжлийг авахыг хүсэхгүй байна хэрвээ чи ийм хүмүүжлэр намайг хүмүүжүүлэх юм бол би ч юм дээр амьдрахыг ч хүсэхгүй Би явлаа, папа дээр амьдрлаа. Гэж хэлээд надад анх удаа тийм ээ өвдөлт гэдэг ямийг мэдрүүлээд би өөрөө өрлөгөө томгож харах тийм ээ алхам хийхсэн байгаа хгүй. Тэгэхээр би энгээр юу хэлэх чинь вэ гэхээр хэрвээ чиний амьдрал жижигхан ч гэсэн бэрхшээл гараад чиний амьдрал жижигхан ч гэсэн харилцааны тийм ээ ямарваа нэгэн тоглолт гараад ирэх юм бол тэр бүхэн дундаас би эндээс юу сурах ёстой вэ? Би эндээс юу олж мэдэх ёстой вэ гэдэг ямыг л хай. Тэр бол чиний хамгийн том талархах ёстой зүйл. Энэ талархах ёстой зүйлийг олж харснараа чи өчигдрийн зовлон гонгтой өнөөдөр талархаад сууж байх тэр боломжийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр яах вэ? Өчигдрийн зовлон гонгийг өнөөдөр талархал болгож харах энэ хугацааг би өөрөө өөртөө ухаарлын цонх гэд нэрлэлчихсэн л дээ. Энэ ухаарлын цонх гэдэг мань хүн хүний хувьд янз бүр тийм ээ. Үнэхээр ч ухаалаг нэгэн болвол энийг чи маш хурдан олж харах байх. Аль эсвэл үнэхээр алдаж бүр хамаг эгоогоо алдаж газар унсан хойно энэ бүгдийг олж харах байх тийм ээ. Тэгэхээр энэ ухаарлын цонх хэр урт байх вэ гэдэг нь хүн бүр дээр адилгүй байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ Ухаарлын цонх хэд богино байж болохгүй. Ухаарлын цонх хэд богино байна гэдэг чинь хүн өчигдөр болсон үйл явдлын тухай өнөөдөр энийгэд ярьж байгаа ч гэсэн тэрнээс суралцах юм маш бага байт юм аа. Тэгэхээр ухаарлын цонх тодорхой хэмжээнд урт байх хэвээр. Ухаарлын цонх тодорхой хэмжээнд урт байж чадаагүй нэг жишээ юу вэ гэхээр бид хүүхдүүдийнхээ өмнө ороод тэдний одоо алдаа дутагдал буюу тэдний буруу хийсэн зүйлийг засаад яваад байдаг байдаг. Бид хүүхдээ одоо зовж байхад нь тэр зовлонгоос татаа гаргаад байдаг тийм ээ. Тэгтэл тэр хүүхд тэн дотроо зовж арай ил ухаарах хэвээр цаг хугацаа тэдэнд хэрэгтэй байдаг. Бид нар тэгж чадахгүй ээж аваад би хайртай учраас би хүүхдээ ингэ зовоод байхыг хармааргүй байна. Энэ хүүхэд надгүйгээр яндаа гэсэн тийм ээ. Тэдний ингээл одоо урд нь ороод хамаг замыг нь цэвэрлээл алдаа дутагдлыг нь зүг болгоол ингэж яваад байдаг. Энэ бүхний үр дүнд ямар хүмүүс би болдог вэ гэхээр ээж нь аав нэг өдөр үхээд өгдөг. Өнөө хүүхдүүд нараас нь надад ээж шиг минь аав шиг минь хайртай хүн байгаагүй юм байна. Би энэ зовлон гэтэл чадахгүй нэ гэсэндээ харигч нэгэн болдог. Аль эсвэл амьдралтаа гутарсан нэгэн болдог. Тэгэхээр яг бид нар ирээдүйд яг үнэндээ сэтгэлийн даргалаатай, аз жаргалтай хүүхдийг үлдээхийг хүсвэл ухаарлын цонх гэдэг ямиг энэ тэр хүүхдэд бас өгөх юм байлээ. Тэгж чадаагүй бол бид сайн ээж ав биш. Тэгж чадаагүй бол бид хүүхдийнхээ өмнөөс тийм ээ замыг нь засаад явсан доо тийм сайн ээж ав гэдэг нэрийг зөөхгүй. Бид хүүхдүүдээ буруу хүмүүжилсэн ээж ав болоод байгаа. За тэгтэр зэрэг түүнээс гадна энэгээр би тийм ээ юу хэлэх гэсэн бэ гэхтэр зэрэг яг одоо ямарваа нэгэн байдлаар энэ ухаарлын хам цонхны үед хариуцлага гэдэг юм аа ухаарч чадсан тэр хүмүүс яадаг вэ гэхээр жинхэнэ утгаараа одоо гэгэрч чаддаг бэрхшээлийн дараах бэлгийг олж харддаг тийм хүмүүсээд тэгэхээр хариуцлага өөр хүнд тавилгүйгээр хариуцлага өөрөө үүрч ухаарах гэдэг маш чухал байгаа юм. Хариуцлага өөр хүнд тавих гэдэг бол нөгөө л ээж аав нь ороод хариуцлагыг аваад яваад байдаг тийм ээ. Тэгтэр зэрэг ингэхгүйгээр хариуцлага өөрөө өөртөө байлгаж чадах юм бол бид нар энэ ухаарлын цонхонд хангалттай ухаарч чаддаг юм аа. Тэгэхээр би энэ түрүүний хэлсэн саяны гурван талархлын сүүлийн хоёр нь бол бидний яг талархалтай амьдрах хандлагад суралцуулдаг. Тэгэхээр энэ бүхнийг яаж хүн хийх ёстой вэ гэхээр талархлын дэвтэр гэдэг юм их хөтлөх ёстой болж байгаа. Талархалтай би тийм ээ би үнэхээр
өөртөө талархах чинь, би ийм одоо тийм ээ ухааралд намайг хүрэхэд туссан хүүдээ талархах чинь, би надад хорвоо дэлхийг өгч байгаа энэ сайхан наранд хорвоо дэлхийг намайг амьдруулж байгаа энэ орчин талархах чинь, энэ үг амнаас гарах төдийд л бид сэтгэлцийн хувьд өөрийгөө маш өндөр түвшинд тавьчихдаг, маш өндөр хүчтэл дээр авчихдаг, маш өндөр хүчтэл буюу эрчим дээр авчиад ирэхээр бид яг өөрөө тэр одоо цацрахыг өөрөөсөө би гаргаад эхэлж байгаа юм л да. Яг ийм төвшөнд байснаар би яг тэр төвшний энергиг өөрөө татдаг. Тийм ээ? Тэгэхээр зэрэг би танарт энэ зориулж өөрийнхөө тийм хөтлөлтөг, өөрийн цохиосон тийм ад жаргалд хүрэх миний талархлын зам гэдэг тийм нэг хуудсыг танарт би энд тийм PDF-ээр нөхөд одоо танарыг одоо копитж аваад гаргаж аваад хөвлөж аваад өөр өөрсөндөө хэрэглээрэй гэж зөвлөе. Энэ миний одоо ад жаргалд хүрэх энэ талархлын зам буюу энэ дэвтрээ би тухайн үедээ өөртөө зориулж хийжсэн. Одоо хүртэл би нэгэ хэрэгэлдэг. Энэ яадаг вэ гэхээр хамгийн түрүүнд миний талархал гэдэг нэг хэсгээс бүрддэг, тийм ээ? Энэ яг нэг нүүрэнд л бич гэсэн юм байт. Миний талархал гэдэг зүйлээс бүрддэг. Яг эндээ би саяны гурван замаа боддог. Хамгийн нэгдүгээрт би өөртөө байгаа зүйлтэй талархдаг. Хоёрдугаарт ирээдүйд байж болох надад ирэх гоё зүйл талархдаг. Өөрөөр хэлбэл би хорвоо дэлхийд хэрвээ чи надад бэлэг өгвөл би тэрийг авахд бэлэн шүү гэдэг тэр сигналыг өгдөг. За гуравтхан алах дээр зэрэг яг өнөөдөр миний хувьд асуудал болоод байгаа, проблем болоод байгаа, тийм ээ, ямар ба нэгэн өвдөл цол болоод байгаа зүйл арт нь өгч байгаа бэлэг юу байна гэдгийг олж харахыг хүсдэг. Тэр учраас түндээ талархдаг. Ингээд энэ гурван замаа талархсны үчин дээр би өөрийнхөө яг миний дээд би буюу миний шин оршихуй гэж хинбэ гэдэг юмыг тодорхойлдог. Тэгэхээр бид нар та нар мэдж байгаа тийм ээ, зарим хүмүүс юу гэдэг вэ гэхээр жишээлбэл над дээр одоо залуу хосууд ирэхээр тийм ээ тэдний хувьд одоо ямар үл итгэлцэх байдал ч юм уу, ямарваа нэгэн бие гомдоосон юм ирэхээр одоо жишээлбэл хурж ирэхээр тэгдэг байхгүй. За энэ удаад л чи намайг уучлах юм бол тийм ээ, энээс цааш би чиний хүссэн нөхөр байж чадна, чиний хүссэн эхнэр байж чадна гэдэг тийм үгийг одоо тийм ээ маш их амнаас гаргадаг. Тэгэхээр энэний юу вэ гэхдээ зэрэг чи намайг уучлах чаач, чи намайг буцаагаад авчаач, тэгвэл би чамд өгөх юм ич дуртай юм ич өгье гэсэн. Тэгэхээр энэгээр бид тийм ээ амьдралыг шийддэг юм аа. Энэгээр бид амьдралаас юм сурдаг юм аа. Бид юугаар сурах вэ гэхдээ зэрэг өнөөдөр чи эхнэрийнхээ нөхрийнхээ хүссэн хэн байхыг хүсэж чинь тэрийг чи өдөр болгон өгөө. Өөрөөр хэлбэл чи дээд оршихуй буюу тийм ээ миний шинэ оршихуй хэн байхыг хүсэж байна. Яг тэр байдлаараа чи өдөр болгон эхнэртэй тэрийг өг, нөхөртөө тэрийг өг. Тэрийг өгч чадсан цагт чи тэр хүнээс өдөр болгон буцаагаад авах хэрэгтэй юм аа. Өөрөөр хэлбэл бид нарын хорвоогийн зохицлыг буруугаар яваад байдаг байхгүй. Чиглээ өгчхөө тэгвэл би чамд тийм ээ би ихлэ чамаас авчмаар байна. Чи өгчгөл авчмаар байна. Би чамаас авчих юм бол би чамд өгч шүү дээ. Би чамаас өгнө гэж яар. Тэгвэл тийм бишээ. Би өнөөдөр оршихгүй гэдэг юм аа тийм. Оршихгүй гэдэг юм да би бүрэн тийм хэмжээний энергиг өөрөөсөө гаргаж ич. Би тэр хүнд өгөх ёстой бүх юм ийм өгч ич. Тийм ээ. Хариу нэхэлгүй хайраар өгч ич. Хариу нэхэлгүй хайраар авах юм авч байгаа. Тэгэхээр яг энд тийм ээ оршихгүй өгөх авах гэдэг юмний нөхцөл байдлыг бид нар өгөх авах оршихгүй гэж солиод байдаг байхгүй. Тэгэхээр өнөөдөр миний тэр талархлын төвчрийн хоёр дахь одоо юмд нь юу гэдэг вэ гэхээр миний дээд буюу миний шин оршихгүй хэм байхгүй. Би өөрийгөө шин оршихгүйгээр яаж тодорхойлж чинь. Тийм ээ үнэхээр би өнөөдөр энэ амьдралдаа алдсан нэгэн бол амьдралдаа би их нэрэ нөхрөө гомдоосон араар тавьсан нэгэн бол би өнөөдөр шин оршихгүйтэй хэм байхгүй. Өдөр болгон тийм ээ амьдралынхаа төлөө хичээсэн, чамайг хайрлсан тийм шин ихнэр шин нөхөр байхыг хүсэж байна. Би тийм нэгэн байхыг хүсэж байна гэдэг тийм өгүүлбэрээ би тэндээ бичдэг. За тэгээ 3 дахь одоо тийм ээ хэсэгт нь юу ирдэг вэ гэхээр миний өнөөдрийн зорилго гэдэг юм ирдэг. Миний өнөөдрийн зорилго гэдэг юм ирэхээр би яадаг вэ гэхээр би тийм ээ өөрийнхөө хүсэж байгаа дээд би шин оршихгүй болохын тулд өнөөдөр би юу хийх ёстой вэ гэдэг зорилготой одоо тийм ээ тэр зүйлүүдэд бичиж яг тэрийгэ бичснийхаа дагуу би зорилготой хүрэх алах муу та гэдэг. Тэгэхээр би танарт яг энэ дэвтрийг тийм ээ PDF-ээр хивэлж авахар өгч та нар энийг хэвлээд өдөр болгон яг энэгээр өөртөө ажиллаарай. Өөртөө өдөр болгон ажилласнаар энэ бол бүтэн жил ингээд хүн өөртөө ажиллах юм бол та нар ерөөсөө сарын дараа, 2 сарын дараа, бүр 7 хоногийн дараа ч үрдөнгөө харах боломжтой байдаг. Бид шал ондоо эрчимд, шал ондоо төвшөнд бид нар өөрийгөө хүн гэдгийг мэдэрч эхэлдэг.
За тэгэхээр өнөөдөр тийм ээ танарт хэлсэн би өнөөдөр дэлхийн сэтгэл зүйн эрүүл мэндийн өдөр. Тэгэхээр энэ яг завшааныг ашиглаад би тийм ээ хүйтэн, хүндий, муухай, хуучны хүмүүжлэр хүмүүжигдсэн бүх шинэ үеийн дүүнраасаа миний гараар ялангуяа тийм ээ ороод ямарваа нэгэн байдлаар сэтгэл зүйдээ эмгэг авсан бүх хүмүүсээс уучлалтгүй тийм ээ би хэрвээ чиний амьдралд ямарваа нэгэн байдлаар толг үлдээсэн бол өнөөдөр би чиний амьдралыг илүү тийхэр сайхан болгохын тулд шинэ би шинэ цэцгээ гэдгийг би болгосон. Тэгэхэр чи бүх цагт надад хандаж болно. Бүх цаг үеүүдэд би чамд тийм ээ би болгосон өвдөлтүүд арилгахын тулд чамд бас үйлчлэхэд би бэлэн шүү гэдгийг дүүнэртэй болон надтай тухайн үед учирч байсан найз нөхөд бүх хүнтэй хэлье. За тэгээ өнөөдөр сэтгэл зүйн эрүүл мэндийн төлөө ялангуяа өөрийнхөө сэтгэл зүйн эрүүл мэндийн төлөө тийм ээ та нарын талархлын зам буюу аз жаргалт хүрэх миний зам гэдэг дэвтрийг минь үргэлж хөтлөж байгаарэ гэж та нараас хүсье. За баярлалаа тэгээд бүгдээрэнд нь энэ өдрийн одоо тийм ээ гоё өнгөрүүлээрэ, оройг сайхан өнгөрүүлээрэ гэж хүсээд баяртай гэж хэлье. Баяртай.